За дараагийн сэдв сүүлийн сэдв цусалт. Цусалт бол ерөөсөө бүх гэмтлийн үед яг яг цусалтын хамгийн түрүүнд яг тогтоож явах хэрэгтэй. Цусалт байна гэвэл энэ үнэ яг хүн насанд хүрсэн хүн хэдэн хэлэлцтэй байдаг юм? 5-6 сэдв. Тэгэхээр хүний биеийн жингийн 7% сэдвдэг. Тэгэхээр ер нь насанд хүрсэн хүн бол яг 4.5-5.5 сэдвтэй. Энэ цусны 15% л алдах юм бол яг амь нас хүрсэн хөлтэй. Тийм учраас яг аливаа бүртгэж гэмцсэн хүн байвал хамгийн түрүүнд цусалтыг нь шалгаж үзээ. Цусалтыг тогтоохны дараа яг дараагийн зүйлийг үзэлдэг. За цусалт дүүсэх шалтгаан бол гадны биед цохогдох. Тэгэхээр за дээрэс нь дотор яс суурах тийм ээ. Цусалт бол хоёр төрлөө дотор болон гадуур цусалт. Дотор цусалт бол яг заавал эмчийн төсөлд хөрөгдөхтэй. Дотор цусалтыг таньж мэдэх тийм ээ ястай. Дотор цусалт бол яг бэлэгний бяцрал ямар нэгэн дотоод цол ирэх нь тийм ээ. Хүний биеийн хөвлөх хэсэг хамгийн их цусаар байдаг байдаг. Тэгэхээр энэ хэсэг дээр яг бэлтгэл зүсэх юм бол дотор цусалт аюултай. За гадуур цусалт бол яг ясны хугарал тийм ээ. Толгойн хагарал хэсгүүд дээр цусалт үүсдэг. Тэгэхээр 2.5 литр хэвлэх хэсэг хүний биеийн байдаг. За тэгвэл дотор цусалтыг яаж таних нь вэ? Дотор цусалттай бол яг чихнээс хамарнаас эсвэл ханиалгаж бүрч хөдлөх хэрэгтэй. За дээрэс нь яг хэвлэх хэсэг дээр цанхаагаад яг дотоорсон гэж. Тэрийг таньж үзэх юм бол яг дотор цусалт. За тэгээд гимтлээс нь шалтгаалаад тодорхойлж шээ тийм ээ. Гадуур цусалтд бол яг үйл байна. За хүний бие цусгүүд ямар ямар цусгүүд байдаг вэ? Гурван төрлийн цус байдаг тийм ээ. Нэгдүгээр нь артери цус уу хамгийн өндөр давлттай байдаг тийм ээ. Зүрхнээс тийм ээ бие рүү тардаг. За тэгвэл хоёрдугаар нь венэс цус юм уу гэдэг тийм ээ. Венэс цус чинь хураагаар цус тийм ээ. Буцах одоо буцах гэсэн зүрхэнд ирэх цусны цус хэлж байгаа. За хялгасан цус яг хав. Тэр венэс цусны нэг тийм ээ. За энэ нуу гадаа цусалтыг ямар цуснаас цусалж байгааг нь яаж таньж болох вэ? Даралтаар. Маш их даралтаар таньж байна. За нэг маш алхаатай гарч байгаа яг улаан уран цусалж байгаа яг. Артерийн гол цус гарч байна. Артерийн гол цус гарч байна. Энэ бол яг аюултай. За хоёрдоор венэс цуснаас яг дүнгийн арьснаар яг арьсыг дагаад уурсан хэмтэй гарч байгаа венэс цус гарч байна. За цус алдчих байгаа вирус аюултай гэсэн. Цусны цаавар тогтоо. За тэгвэл тусгатай. Надад нэг бот юм байна. Миний энэ шууны хэсэг дээр яг тусгаарч дүүссэн байх гэж бодоод бот юм. Шууд яах вэ? За надад үзүүлээ. Чи яваад үзүүлээ. Тэр юу шиг байна? Чи шансоор ирэх юм бол цааны нь бүгэн чи хэлдэг шүү дээ. Шууд шууд нэг зүйл. Одоо өртөнг одоо ойлгой гарч ирэх шүү дээ. Тэгэхээр энэ био дэлгүүр шууд яаж юм бэ? Чангалуур тавьчихо. Тэгээд чангалуур. Бох. Нэг ортороо. За чангалуур тавьчих гэж байна. Зөв. Яс партнераас яа ч сонсох гэж байгаа юм. За тусаж байгаа юм шиг таарч байгаа. Хамгийн эхлээд. Тэрийн сайд тоглох тоо. Тэгээд за зүгээр сонсох. За чангалуур тавьчих. Дүгүүд яг чангалуур яг дүгүүдээс Эцэг бол яг энэ дэс хийсэн байж тийм ч үлдээг чи хүүхэн болоод ямарч бидэг болчих. Энэ чинь дуусын хаага айцсан чи. За за. За цус алж байгаа тохиолдолд бол яг юм. Аль нэг хэсэг одоо биеийн мөчлөг хэсэгтээ цус алж байгаа яг юм. Шууд чангалуур тавихгүй. Чангалуурыг одоо ерөөсөө мөч тасарсан тохиолдол байдаг болсон. Тэгэхгүйгээр шууд яг зүгээр цус тасраад цус гарч ирэх яг юм. Шууд яг юм. Цусны ус хэсэг дээр өөрөө яг юм. Шууд дараад өгч. Тэгээд яг болт байж. Болт. Болт. Таралтай болт юм гэсэн. За. Нэг хүн гараад ирхүү. За, шууны гисээ гаргаад ирдээ.
За яг утас алдчих байв уу? Утас алдчихаа гэсэн яг утасны урсгал явж байгаа гэсэн дээдл дээр яг шууд дарчна. За дараад шууд болтой юм гэсэн. За болтой хэлээ. Утас эргээ шүүрсэд л ах юм бол тийм ээ даралтай болт гэдэг. Одоо үзвэл энэ даралтыг хийж өгсөн. Гадны чамд одоо хатуу бит юу байх тийм ээ. Утас алдчихаа гэсэн дээр шууд тавиал боолгоч. Тавиал шууд боолгоч. За ингээд яг уу. Даралтай болтыг хийж өгөөд тус алдчих байгаа гарыг өнжүүлээд явуулчих юм дээр сүмж рүү. За тус алдчих үед ерөөсөө заавал сайлт ихтэй тийм ээ. За ингээд явуулчих юм бол нөгөө тусны уурсгалч явсаар тийм ээ явсаар гад тус алдсаар гадсан. Тэгэхээр шууд сайлт ий гэж хэлсэн. За сайлтыг энэ гурвалж ачаараа хийж өгдөг. За гурвалж ачаарныхаа ерөөсөө яхав. Арыг сэтгийг нь ууж өгөө шууд. Шууд тохонд нь ингэж ууж өгөө. Ууж өгөөл. Тэр хөдөлж байгаа. За ингэж заавал сайж өгнө. Тус алдалтай. За ясны уулын үйл бас сайж гэж өгдөг. Тэр нь ясны уулын үйл одоо энд нэг хатууд тавьж өгдөг. Тэр харин шууд тавьж өгдөг. За тус алдалтай үйл яг ингэж сайж өгнө. Хонсыг яагаад гаргаж байгаа юм бол? Чангар. Ийм байл нөгөө цусны эргэлт хэвэн байхгүй тийм ээ. Энд болт нь чангарсан бол яах вэ? Гөхрөө. Цус ирэхгүй тийм ээ. За тэгээд цусны эргэлт хэвэн явж байгаа нэг үе гэдэг дунд хорооны хөндсөн дээр дараад үтчихтэй. 1 2 3 3 2 1 гэхэд яг эргээд энэ улаагаа дүүрж явах хэрэгтэй. За дүүрхгүй бол энэ яах вэ? Болт нь чангарсан байна гэж үзвэл дахиад яах вэ? Болтыг суллаа дахиад бол. Бас тэсэл бат. За. Засалт гадар засалтдаг ойлгосноо. Аа. За. Тэгэл эмгэр гэсэн юм жигтэй гэж хэлсэн. Чамтар тавч суулгах хугацааны үед чамтар тавч 15 минут гэсэн юм биш. Одоо чамтар бол яг хүчин тасраа болж өгдөө тийм. Мус тасраа болж байгаа болсон. Дээрээс нь одоо ингэ шууд тусалчаа гэсгийн дэксээр яг чамтар тавч тэрнээс уртах гэсэн хэрэггүй очих гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ерөөсөн чамтар тавхаа болсон. Мөчин тасарсан бол мус тасраа ажиллаа тийм ээ. Тэгвэл чамтар хаан тавх уу? Тэгэхээр юу гэж бодож байна? Тэр үстэл үсчлээ тийм ээ засралт үссэн байгаа. Тэгвэл хаагаар боохт их үү? Үеийн урд дээр. За одоо чангалаар ерөөсөө яг хамгийн баг одоо ихтэй өгчгээд буюу ерөөсөө засралтын хэсгээс хааша хоёр цаг үлдээ. Засралтын хэсгээс хааша ерөөсөө хоёр цаг үлдээх боломжтой. Яагаад гэвэл тэгэхээр яг хамгийн баг тэгээд өгчүүл яагаад юм гэсэн. Тэгээд дээрэс нь яг усцны ажилт явуулдаг учраас 2 см гэж байна. За чангаар ингэж харин чангаар тавьсан тохиолдолд яг уу. Анхны цаг тавьсан цагийг тавиад тэрнээс хойш яг 15 минут тутамд яг уу. Одоо чангаарыг сурч болж байна. Тэгээд усны эргэлтийг явуулж байна. За цэцэрлэгтэн хаа ойлгомжтой юм. За. Чихээс ус сарна гэдэг чинь бол Тодорхой салта бидний юм үү гэсэн. Чихнээс сарна гэдэг ерөнхийдөө толгойн энэ тамины гэсэн гэмч гэдэг юм. Тархин дээр за толгойн төсөл дээр хагарал ярддаг тийм ээ. За хагарлын үед бол яг баг зэргийн тус хаачдаг. Толгойноос ихтэй хүний амнаас ирсдэг хэмжээ нь тусгаар болохгүй. Гэхдээ тархины суурь гэсэн юм яг тархи хамаардаг чихээр явддаг. Яс одоо гэлцэн бол яг чихнээс гарч байгаа гэж үзээд тархины яг суурь яс гэлцэн гэж үзээд энгийн тусам чинь яалтаа л ааж Тэгээс гарч байгаа бол ер нь нэлээд хүнд үү гэж бодож байна. Батарс тэгээс гарах бол хүнд үзэж чинь. Яа боломжтой яасан бэ? За асуулт тань асуулт. Яав чаав. За баярлалаа тавхан.